Манай дугуй задлагч стенд нь 14-өөс 24 инчийн бүх төрлийн обууд дугуйг задлж угсарна. Зориултын төхөөрөмжөөр задлж угсарч байгаа тул обууд тань зурагдахгүй, дугуй урагдах гэсэн асуудал гарахгүй давуу талтай юм а. Энэ бол дугуйны зориултын масал. Энэ нь эрзэн дугуйн амсарт тижээл өгөхөөс гадна дугуйны эдлэгээ хэрэглээг уртасгаж дугуйн обуудтай барьцалдах чадварыг сайжруулснараа аюулгүй баталгаа болдог юм а. Азотын хин дугуйны эдлэгийг уцсгаж энгийн хийг бодвол илүү зөөлөн хөнгөн хий юм. Дугуйг хаалж буутахаас 100% хамгаалсан хий юм. Азотын хий энгийн хийг бодвол дугуйг удаан нэвтэлж гардаг нь судалгаагаар батлагдсан. За ингээд бэлэн болсон дугуйнда компьютер баланс хийцгээе. Дугуйн компьютер баланс гэдэг нь дугуйн тэнцвэрийг хадгалах үйлчилгээ юм. Дугуйн баланс хийлгэснээр автомашины явах хэд ангийн эдлэгээ уртсна мөн өндөр хурдлах үед өрөөл чичрэх үзэгдэл нь дугуйн баланс алдагдсантай холбоотой зүйл юм а. Обууд дугуйг үйлдвэрлэж байх явцад жин харилцан адилгүй байдаг тул баланс тохиргооны аппаратаар хүндийн төвийн ажилтыг тодорхойлж эсрэг талдаа ачаа зүүж өгдөг. Дугуйн баланс тохироогүй автомашины тулгуур эд анги буюу амортизатор, өндгөн тулгуур, таяг, шойрнер, цаав их бид хөдөлгөөнд оргилт өгснөөр эдгээр эд ангийг шууд муутгадаг. За ингээд баланс тохиргоог хийж дуслаа. Баланс үйлчлэгийг дугуйн нөхөг солих бүх үйлчлэгээний дараа хийх ёстой.